За шууны хугарлын үед авах анхны тусламжийн арга хэмжээг танд та бүхэн танилцуулъя. За осол гэмтэл болон гадны хүчлийн үйлчлэлээр шууны яс хугарсан үед мэдээж эхлээд чиг тавьж байна. За чиг тавьж байхдаа альва хатуу зүйлийг шууны дагуу барьж шуутай хамт давхар ороно. А ингэхдээ бинтээр алганы хэсэгт 2-3 дахин орооч бэхлээд тохоорууга өгсөх маягаар орооч байна. Тохон хэсэгт мөн эдэл 2-3 удаа орооч эцэст нь тогтоогчор бэхэлж байна. Чиг барьж боосон шүү гурвалжинд аавуугаар ороно. А хэрвээ гэрийн нөхцөл болон альва гадна орчин тэрвээ гэмцэн тохиолдолд өөрт гардаа орох материалыг ашиглан оролтоор юм уу эсвэл аавуугаар барьж гарын сойж боож өгнө. Хурууны үзүүрүүдийг чимхэн цусны эргэлт хэр ирж байгааг шалгаад хэрвээ 3 секундээс удаан ирж байх юм бол болтыг нь суллан дахин боож өгөх байгаа. Шилдний хугарлын үед болохоор чигийг тавихдаа болохоор гадна дотор талд байрлуулж тахванаас эхлэн гойны 1/3-ийг оролцуулан боон. Энэ нь болохоор гимцэн болон хугарсан мөчдийн эхний болон хоёр үеийг дамнуулан одоо чигийг тавьж боосноор тээвэрлэхэд хялбар бөгөөд дараагийн эдгэрэлтэнд ч гэсэн сайнэр нөлөөлдөг байгаа. Тэгээ бэхэлж боосныхоо дараа болохоор шууд эмнэлэг рүү тээвэрлэнэ. Мөн дунч мөнгөний хуврал байх юм бол тавхай хэсгээс түнхний үе хүртэл бэхэлж боогоод тэгээ тээвэрлэдэг байгаа.